Миний хүүхдийн гэрийн даалгавар зорилт төсөл нэвтрүүлэг. Санаачлагч Сэник телевиз. Хамтран зохион байгуулагч боловсрол шинжлэх ухааны яам. Ерөнхий ивент эдгэгч Байо Гая. Төрсөн цагаас нь насан турш та. Ивент эдгэгч Янцтай Янцэг. Хамтдаа амттай, илүү амттай, илүү янцтай. Хамтран ажиллагч Малай Молай. Доктор Уна. Эрүүл хэрэглээг ирээдүйдээ өвлүүлье. Дөрөвдөд 1-р ангийн сурагч Эрдмийн Цэцэн. Хоёрдугаар ангийн сурагч Алтан Гэрлийн Бүхчанжин. Гуравдугаар ангийн сурагч Хэшиг Баярын Банзрагч. Дөрөвдүгээр ангийн сурагч Аз Баярын Ананд. Дөрөвдүгээр ангийн сурагч Бат Төмрийн Ялгуун Сар. Сэтгэл судлаач Жавцан. Баг ангийн багш Инх Чаргал. Монгол улсын гавьяад жүжигчин Мөнх Сайхан. Миний хүүхдийн гэрийн даалгавар зорилтод төсөл нэвтрүүлэг. Эцэгчүүд хүүхдүүдийн шимтэн үзэж байгаа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж гэж байна. Товсон цагтаа бид гурав байр эзэлсэн байна. Үзэгч та бүхэн ч гэсэн дэлгэцийнхэн байр эзэлсэн гэдэгт итгэж байна. Хүмүүн төрөлхтний хамгийн чухал зүйл бол харилцаа байдаг. Тэгэхээр ялангуяа ээж, аав хүүхдүүдийн харилцаа гэдэг бол гэр бүлийн бас нэг чухал асуудлаа гэж бодож байна. Тэгэхээр энэ удаагийн дугаар юу өгүүлэх гэж байгаа нь тодорхой болж байгаа бах. Ингээд нэвтрүүлгээ эхэлье. Чи бүжгэндээ яагаад? Бүжгэн чинь тантай охин. Тууд орсон байна шүү дээ. Тууд орсон шүү. Нэвтрүүлгийн оролцогч сурагчид маань тухайн өдөр ангийн багшийн өгсөн гэрийн даалгавраа хийхээс гадна нэвтрүүлгийн багаас өгсөн нэмэлт даалгаврыг аав ээжийнхээ хамт гүйцэтгэдэг. Өнөөдрийн дугаар охид хөвгүүдийн хуйсийн ялгаа, онцлог, гэр бүл, найз нөхөд, эх дэлхийгээ хайрлах хайр гэсэн өргөн сэдвийн хүрээнд чөлөөт ярилцлах өрнүүлнэ. Нэг эмэгтэй арчлуу бишээ нүдлүү 8 секунд харуулд оролдог гэсэн ш. Өнөөдрийн сэдэв харилцааны чадвар. Одоо ямар хичээл их ойлоо? Математик. Математик уу? За, ямар даалгавар өгсөн юм бэ? Даалгавар гаргаад иртэ. 3 өдөр нийлээд хэдэн метр шууд ухсан бэ? За, шууд ухсан биз дээ тэ. Шууд уу гэж мэдгүй юм миний хүн. Шууд аль гэсэн үг шүү. Шууд биш ээ. Шууд уу гэдэг чинь нөгөө бид нар ингээ мод хавар бид нар мод тарихтаа ингээ ухаад хэсэж штий энэ хайлаас тарихтаа. Ингээд ухчаад тэгээд модондоо тарсан биз дээ. Тэрэн шиг тийм мод тарих ч юм уу ямар нэгэн ногоо могоо тарихтаа ч юм уу шууд ухлах байхгүй. А нүхүүхийг шууд ухах гэдэг юм тий. Эсвэл нэг үерийн юу гаргах ч юм уу тий. Хүүхдүүд нөгөө өгүүлбэртэй бодлого бодохлоор чи өгүүлбэрээ ойлгохгүй бол тий. Утгаа ойлгохгүй бол бодох яа бодохгүй асуудал хэцүү шүү дээ тий. Өргөн хэрэглээний биш үгнүүдийг өгүүлбэртэй бодлогонд оруулахар хүүхдүүд бас тэр үгэндээ ач холбогдол өгөөд энэ нэг мэдхгүй үг юм да гэд эргэлдээд байдаг тал байдаг. Чи гэхдээ өгүүлбэртэй бодлого заавал ээжээс асуудаг тий. Ээжээ та надаа энийг нэг тайлбарлаад өгөөч гэв. Тий. Тэгээ тайлбарлан гот айгүй ойлгочихдог шүү дээ. Тийм нэг хүн чинь. Тайлбарлахгүй бол өөрөө уншихаар яагаад ойлгохгүй юм? Юунд болохгүй? Өөрөө уншихаар? Зүгээр л ойлгохгүй гэдэг юм. Тэгээ ээжигээ уншихаар яагаад ойлгоход тээ. Та надад тайлбарлаа заагаа өгчихөж байгаа юм чи ойлгохгүй яа. Би чамд нөх амьдрэг зааж өгдөг ш. Нэгдүгээр хин тэгсэн байна. Харин хоёрдугаар хин ингэсэн байна гэд ингээд хэлдэг ш. Өгүүлбэртэй бодлогыг бүтнээр нь уншичаад дараа нь бодоход олоо одоо бас төвхтэй. Аа тэгэхээр нөгөө нэг хэсэгчлээд тэрийгээ зураглал хийгээд одоо тэмдэглэчих юм болвол бодоход айгүй амархан. Тэгэхээр ээж аамар маань ч гэсэн бас аа хүүхдүүдтэй энийг бас зөвлөөд одоо бүгдээрингээ уншуулж дуусгасны дараа биш хэсэг хэсэг дээр нь тэмдэглэл хөтлүүлээд бодуулж агараа. Дараагийнх нь бодлого юу юм нөхө? Бас үгүйтэй бодлого уу юу? Үгүйтэй бодлого биш. 12 бодлого бодно. Төв бодлого бодох юм. Ямар бодлого гэв? 12 бодлого. Нэг 12-ийн тоонд дуртал багш багш шиг байгаа юм даа. Аха. Тэм үү? Хаваах юм шүү, тий? Нэг үгүй нэг өөрө бодчихо. Тэгээ.
За зээж нь явдаа шүү за. Удаа дуусахаар нь зээж нь ирж. Ерөнхийд нь харицаа. За. За. Ингээс нэг хөөрхөн зүйл ажиглагдлаа л да. Одоо эн чинь мана багт төрөв тартах л нэвтрүүлэх те. Тэгэхэд хүүхдүүдээ багш ээж амнаар ингээд дэмжиж өгөхөд яг хэрэгтэй үедүүд нь дэмжиж өгөөд одоо өгүүлбэрт талаар ойлгохгүй утгын тайлбарлагч өгчээ. За энэ даалгавраа хийчээрэй гэд ингээд хүүхд мэнь би таах ингээд хандлага руу ороод өөрчлөгдөж байгаа та бүхэн анзаарч байна уу те. Тэгэхээр энэ одоо практиктэй энэ бусдынхаа бусдаас харж сурж байгаа энэ нэвтрүүлэг маань бас өр өгөөчтэй байгаагийн тод жишээ үсттэй тийм үү? Тэгээ би энэ талаас баяртай байна. Итгэ бодож байна. Хоёрдугаар Хэрэг багт хэцүү байна уу ямар вэ? Аа үлдэгдэлтэй гараад байна. Үлдэгдэлтэй? Аа. Үлдэгдэлтэй гардаг тоо юм багта. Хар тайж байна. Уг нь одоо та нарт арай л үлдэгдэлтэй гармааргүй. Эхнийх нь хэдий? Хэдий хэд тоож байна? 324 хуваах юмс. Одоо би энэ 308-ыг тавд. Тийм үү. Ба тийм ш тийм үү. Дээрээс дахиад нэг ингэж нэг үлдэгдэл яачгаар нэг дахиад нэг тиг буулгаж ирдэг тэрийг үзег байгаа юм нөх үдсэн тэгвэл 3-ын хартал тиг буулгах юм шүү дээ. Хм? 3-ын хартал тиг буулгангууд 5-да хуваагдчих шүү дээ энд. Хайл 3. Энэ 8-аас 3-ыг асуу. 8-аас 5-ыг асаад 3 болж байгаа юм. Тэг энэ дэр арталт нь тиг буулгана гэд нэг тийм тийм болцоогүй. Аа за зөв шттээ. Зөв 3 дугаар одоо 3 дугаар ангид бол нөгөө ээж нь бол 10 тийм бутархаа яриад байсан та. Тийм. Тэгэхээр 3 дугаар ангид бол 10 тийм бутархаа үзээгүй байдаг. За тэгвэл зөв юм шиг байна уу? За үржлүүлээ хийчих. Загас хийчих цаа юм уу? За тэгээ дараагийнх. Хурдлаараа миний хөвгөлтэй тэгээ толго суугаад. За ээж надаа харч. Тэхүү. Утрагаатаа тоо үлдээд юм гисэн тий. Утрагааг нэ үлдэгдлээ гараад байна гисэн тий. За ээж нэг шалгаад үзчихнэ. 324-ийг хуваахан юус. Багшдагтай үлдэгдэлтэйгээ тоо гаргаж болохгүй гэдэг шин. Гэтэ эн чи яалтчгүй л гараад штэ миний хүн яах вэ? Нэр багш сандгаа тоог тэгш тунд хувааж болдоггүй гэсэн шүү. Тийм болохгүй. Тэгэхэд энэ тэгш тоогийн нэг сандгаа тоогоор солиод ирсэн шүү. Тийм үү? Тэгээ огоосоо сурхчихтер чи юм байгаа юм чи миний хүү яах вэ? Манай банцрагчийн хувьд бол хичээл дээрээ анхааралтай суудаг. Багшийнхаа тайлбарлаж байгаа мэйг айгүй сайн сонсож ойлгож авдаг юм хөхтэй. Тэгэхээр одоо би даагаад ял бол их даалгавраа хийчих бол бүрэн чадвартай харагдчихээн да. Тэр удаа дараа багш тэгсэн гэдэг бас тийм. Тэгэхээр бүр яг анхаарал чагнаж хичээлээ хийхдээ байдаг л ойлголт би бодож байна л да. Та нар тэр бутархай гэдэг хичээл орох гал ингээд бэлтгэл болоод зэж магадгүй зүгээр ээж гадралж байна заяо. За хоёлаа нэг жоохон ярилцчихв. Тэгье. За. Ер нь бол бүх сэдвэр их юм бол баг наттай илүү ярьдаг баха гэж би бодож байна. Надаас бол сонь сонь асуулт маш их асуудэ. Бүр хүний санаанд ч багтмгүй заримдаа бүр их сонин зүйлүүд асуугаад идэх. За, банзэрэгч маань одоо даалгавар бол маш амжилттай сайхан хэлээ тий. Тэгэд нэвтрүүлгийн зүгээс эцэг эхчүүд хүүхдүүдтэйгээ харилцах сэдвүүд өгсөн байгаа. Энэ сэдвэр хүүхдүүдтэйгээ дараагийн ээлж нэгээр ярилцах юм байна. Ер нь охид хүүхдүүд юугаараа ялгаатай байдсан миний хүү? Чи юу гэж боддгоо? Пармармарал. Пармараа ялгаатай ах. Хамгийн сайн эрэгтэй найз чинь хэн? Эрэгтэй юу? Нямгард. Нямгард юм уу? Биш ээ, Баттөмөр. Баттөмөр. Бас Нямгард байгаа юм байна те. За за, эмэгтэй найз байгаа юм уу? Ангит нь. Хин. Хамгийн сайн найз уу? Тийм, эмэгтэй хамгийн сайн найз. Олны телевизэр зарлж болохгүй те. Энэ 20-аа тэр зөвлөх. Олны телевизэр зарлчих гад юм л та. За я юу ч гэсэн хариулах нь сонсөө. Өөр эмэгтэй найз байна уу? Бүтэн мөртэйгэл энэ хүч ингээл дөрвөгтэй. Тийм үү. Юу танаа ингээ охтууд царайлаг уу? Мэдгүй. Мэдгүй. Чи охтуудыг хөөхөн царай муутай гэж ялах уу? Ял бүгдээрээ л
хөөрхөн харагддаг юм уу? Эсвэл бүгдээрээ л царам утаа харагддаг юм уу? Бүгдээрээ л ингээ огтл гэж харагддаг. Ингээ огтл харагддаг юм уу? Миний хүүд тийм огтуд одоо ингээд нэг ингээл харахаар ингээл хараа хармаар санагдаад идэх тийм хөөрх охин байна уу гэдэг нь. Бага гэж шээ. Яана. Болохгүй шүү дээ. Тийм болохгүй шүү дээ. Яг зөв. Хай яа яа. Хилчил зүгээр өөрийгөө цохих юм бай. Яг. Тэгвэл хөөх охин байгаал юм байна тий. Тэгтээ цан таалагддгүй гэж тий. Юу гэнэ? Цан таалагддгүй гэв. Гэр бүлийнхээ нууцыг хэл. А пен таалагддгүй гэсэн. Тий. Пен таалагддгүй. Ах ордны ярьсан байна л та. Тийм байна. Ярилцчихсан байна. Их ноцтой асуудэл. Ер нь яг нөгөө хичээл хийж байгаа процессыг харахаар би дэлгэр маяг хүүтэй их дотн ярилцдаг гэж тэгж ажиглаад байгаа шин. Миний хүү чинь аав ээжийнхээ хаанаас нь гараад ирсэн бэлээ юу? Хаан байсан бэлээ аав ээж. Зүрхэн. Зүрхэнд нь байсан тийм. Биш хайр сэтгэл зүрхэн. Хайр сэтгэл зүрхэнд нь байж байгаа. Тэгээд миний хүү чинь хаанд бий болсон бэлээ? Гэтсэн дотор. Тэгээд ах юу гэж төрсөн гэв юм хөө. Яа дэрэл мэрэгэн. Ичээд байна. Ичээд байна. За за миний хөө хайрыг юу гэж боддتي. Мэдхгүй. Мэдхгүй. Миний хөө том болоод хүнтэй суух уу? Сонд гэж бодож байгаа юм. Ямар хүнтэй суух болж юм. Арабия баг бодо шидсэн байгаа. Шидсэн байгаа. Хууе тийм үү? Суух хүн бодоод олцсон юм уу? Хитнэ сүрээ суух юм миний хүүд. Барагтаа 25 нас. 25 нас сүрээ суух юм уу? За. Яа вэ? Эхнэр мэхнэрээ сонгоцсон юм шүү дээ, тэ? Сонгоцсон уу? Яа нэ ээж нь таалагдах юм болоо. Мэдгүй таны таалагдахгүй хүн байх. Яа наа. Эч өндөр шалгуулсан юм тэ. Хайртай болно гэхээр тэгээд яг яад энэ чамд? Юу төрөөд идэв энэ чам? Инээд нь хүрээд идэв юм уу? Уур нь хүрээд идэв юм уу? Яг яад? Ичдэг. Аа, ичдэг юм уу? Ичээд идэв юм уу? Нөгөө нэг нь би нэг найзуудтайгаа нэг зуршлан руу явсан шттэ. Тий. Тэрэн дээр ингэжсэн шттэ нэг багш. За. Хайртай хүнийхээ нүдлөө 8 секунд харуул дурладаг гэсэн шин. Тийм үү? Биш нэг хүн нэг эмэгтэй харцлуу биш нүдлөө 8 секунд харуул дурладаг гэсэн шин. Тийм үү? Хоёлаа нэг харах уу чи над дурлаа ядахгүй. Дааж тэгжин автаг гэрлээд намайг гаргацсан. Тийм үү? Би нэг гаш хорох тал дээр нь одоо энэ насн дээр ямар хөө байдгийн талаар бас эсэгч зөвлөгөө өгвөл. Хүмүүс ичдэг гэж штэ хөөх. Хөөх одоо яаж ийм ихлээр энд чин тэр охины зан төлөвч юм уу тэр юм ингээ таалагдаад штэ тийм учраас нөгөө өөрт нь таалагдаад байгаа гэдэг мэдрэмжээ бас одоогийн байдлаар бас шууд илэрхийлж чадахгүй яваад байгаа тал ажиглагдчихээн. Энэ хүүхдүүдийн бас ингэж хөөс аюу хайр дурлал сонирхол шохоорхлыг нь бас ярьж хөгжүүлэх нь бол бас буруу бол биш. Ягаад гэвэл хүүхдийн а цаашдаа одоо чиг хандлага гэж яриад байгаа шүү дээ тийм ээ чиг хандлагыг тодорхойлох за тэгээд чиглүүлэхэд нь туслах үүрэгтэй за энэ асуудлыг бас хамаагүй ч ярихлаар хэмзэг асуудал болохоор ингэс хийгээд зогсөн яа. За ингээд дараагийнхаа айлт хэлэл өччихсөн да. Цэцэн маань чөлөө завл гарвал хідэн цагаарч хамаагүй төвлөрн суугаад буддаг номоо нэг бүрчлэн нимба буддаг. Хүүхэд дуртай зүйлээ хийж байхдаа стресс ядаргаагаа тайлж байдаг болохоор хоббинд нь цаг гаргах нь бусад хичээлдээ төвлөрөх, суралцах чадварт нь сайнаар нөлөөлдөг байна. За одоо ингээд даалгавартаа орцгоох уу? За хоёулын хичээл юу гэнэ? Бөмбөлөг ба бөмбөг гэж байна. Тоог анхааралтай ажиглаад хит байна түүнийг тоолоорой гэж. Энийг асаад, энийг асаад, энийг асахаар гурван бөмбөг л Яг зөв 3 бөмбөг үлдэж байна те. За 3 гэдэг энэ бичиж байна. Энд дөө. Аа. За одоо энэ болохоро зураг тус бүрийн дугуй дүрсэн доторх зүйлийг
сайн ажиглаад түүнтэй холбоотой зургийг дугуулад будаарай гэж. Бэж та. Эч нэг л өөр ойлгоод. Яг үнэ. Би ч гэсэн ойлгосон. Яг юу хүн шиг. Энэ. Одоо ингэ дөрөн зураг байгаач. Аа. Нөх хайлт энийг нэг чи. Аа. Дөрөн зураг байгаагийн энэ дугуй дотор юу вэ? Бөмбөг байгаач. Тэгэхээр нөгөө дугуйдлаагүй энэ гурван зурагнаас аль нь энэ бөмбөгтэй холбоотой байж болох уу? Одоо бөмбөг энэ сав хоёр хоорондоо холбоотой юу? Үгүй. Бөмбөг машин хоёр хоорондоо холбоотой юу? Үгүй ха. Энэ харилцаа. Тэгэхээр энэ гутал ахын үст. Гутал бөмбөг хоёр тэгвэл яаж хоорондоо холбоотой ажиллах уу? Энэ нөгөө нэг хөл бөмбөг тоглохтой өмсгөл гутал байна л та. Тэгэхээр ингэ юм. Харин тэхий юм шиг байна. Гэтэ яагаад энэ хоёр хоорондоо холбоотой болж байгаа юм бол? Хөлөөр өгсөл. Яг зөв. Энэ гутлыг өмсөөд тэгээд хөл бөмбөг тоглолтог болохоор тий. Яг зөв. За энэ дотор юу байна? Энэ юу вэ? Энэ нам. Нам байна. За нөгөө гурван зураг нь юу байна? Туулаа тэгээд цүнх тэгээ гутал. За тэгвэл энэ номтой холбоотой нь аль нь байж болох вэ? Энэ. Цүнх үү? Яг зөв. Яагаад илээ? Яагаад ингэж нам өөрийнхөө цүнхэнд хийж яв. Нэгээс хоёр удаа хэлээ тайлбарлаад ойлгочлоо. Ингээд дахин давтаад ахаар нөгөө их дахин хилүүлж ойлгох гэдэг. Энтэй төстэй дасгал даалгавруудыг бол хараад хийчих юм боломж нь суралцаад ингээд бие даах чадвар нь бас ахдаг байгаа шүү. Энийг бас сургалтын дээр төхүүлэх арга гэдэг тийм. Ерөнхийдөө ээж бол эцэг их бас энэ төхүүлэх арга хэрэгжилж байна шүү дээ. Зия. Аа ин кимэн энэ нь болохоор өөр юм байна хараа. 50 тус бүр дээрх зүйлсээс 2-2-оор авбал нийт хэдэн удаа авах вэ гинэ? Ингээд 2-ыг авчи, ингээд 2-ыг авчи, ингээд 2-ыг авчихаар хэдэн удаа авч яана? Ингээд. Гурав. Яг зөв. Гурвыг гинэ. Зүйтэй. За дараагийнх нь 2-2-оор нь авахаар. 1 2 3 4 4. Би ингээл дөрвөгөө уучистэй янзын дурд. За энэ өржүүлэх логикийг ойлгуулж эхэлчихин тий. Ерөнхийд бол цагвараа нэг талаас нөгөө үржүүлэх нөгөө талаараа нөгөө багцлах юмыг одоо нөгөө бүтэн 10 темтер болгоод багцалдаг шүү дээ тий. Гэтэ энэ ингээд та бүхэн энэ тасгалуудын харахаар Jump Hesha гэдэг одоо манай сэтгэл судлалын салбарт боловсролын сургамж хөгжүүлэлт салбарт хамгийн их чухал үүрэг гүйцэтгэсэн швейцар эрдэмтэн байдаг Нобелийн шагналтай. Jump Hesha бол хүүхдийн оюуны шатлан төлөвшүүлэх онол гэж чухал онол тодорхойлж гаргасан энэ амьдралтай холбоотой. Тэгэхээр яг энэ насны хүүхдэд тодорхой үйлдэл шатн дээр явж байгаа байхгүй. Тодорхой үйлдэл шат гэдэг нь юу гэсэн үг вэ? Энэ төсөөлөл одоогийн байдлаар дүмж хөтж байгаа хүүхдтэй төсөөл дээр нь тулгуурлаад хийсвэр үйлдлийн дараагийн шат руу шилжүүлэх тасгалуудыг хийлгэж байгаа байхгүй. За дараагийнх нь юунууд юм? Цэцэг инүүд юм уу? Тийм. Цэцэгнүүд байна. За, зургааг нь бодох юм уу? Аа, зургаа. За, за. Би чанал яа. Цэцэг чинь ер нь ягаан бит шүү дээ, тий? Ийм бай. Чиний өмсч байгаа цамцтай ажиллах хөнгөт юм биш үү? Тийм. Танай ангид одоо ер нь хідэн эрэгтэй хүүхэд хідэн эмэгтэй хүүхэд байдаг вэ? Чи тэрийг мэдгүй юу? Эрэгтэй хүүхэд нь болохоор 11 хүүхэд байдаг. 11 эрэгтэй хүүхэд юм уу? Аа, эмэгтэй хүүхэд нь. Эмэгтэй хүүхэд нь 12. Оо, тэгвэл баг яг адилхан эрэгтэй хүүхэд, эмэгтэй хүүхэд нь баг тэнцүү юм шүү дээ, тий? Тий. Эрэгтэй эмэгтэй хүүхдүүд ер нь юугаараа ялгаатай юм бэ? Юу нь өөр эдээ? Мэдгээ. Адилхан байд юм уу? Хоорондоо. Эгэ. Палазин. Тий, нэрээ тий. Охтоод нь болохоор палаж өмсөв. Хүүхдний өмсдөг лээ. Цамц. Цамц өөр. Өөр болохоор өмд. Тий штэ, өмд асан өмсдөг тий.
Аа за тэгвэл өмсөж байгаа хувц нь бас өөр юм байна. Тэгээд бас тоглож байгаа тоглоом нь бас өөр байдаг баха тий. Хөхтүүд барбигаар тоглоод хөгөр роптор тоглоод. Роптор тоглоод тий. Хайр гэж юу нь юм болоо? Чи юу гэж ойлгодог вэ хайрыг? Хайрыг уу? Хайр гэж тэрэлдэх. Тэрэлдхийг хэлдэг юм уу? Ямар хүмүүс нэгнээ тэрэлдэх юм бол? Хайртай хүмүүс. Нэгэндээ хайртай хүмүүс нэгнийгээ тэрэлдэх тий. Ямар хүмүүс ер нь нэгнийгээ хайрладаг юм бол? Аавууд. Аавууд өөр. Өөр. Ээжүүд. Ээжүүд. Хүүхдүүд нь бас аав ээжээ хайрладаг уу? Хайрладаг. Аав ээжнээс хүүхдүүдээ хайрладаг тий. Тэгэхээр нийгэмд өөрөө нэг юм тогтсон хандлага байдаг гэж байгаа байхгүй юу? Энэ бүр барууны нийгэмд ч байдаг. Ямар тогтсон хандлага вэ гэвэл эрэгтэй хүүхд унах юм бол үйлчлэхгүй. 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 Эрэгтэй хүнд өлемсэн аргачлахгүй. Амьгтай хүүхэд үйлч болно. Аа. Тэ. Эмэгтэй хүн сэтгэл хөдлөлөө илэрхийлэхдээ заа үгээр хэлж болно. Эрэгтэй үгээр илэрхийлэхгүй байж болно. Тэгэхээр энэ тогтсон хандлагыг ерөнхийдөө бол одоо зарим тохиолдолд итгэсээр арахгүй болж эхэлж байгаа байхгүй юу? Нийгэм өөрөө тий. А тийм учраас бид нэр ерөөсөө нэг юм эцэг их хоёр заавалчгүй ингээ хайр дурлал гэдэг юм хайр гэдэг юм чинь заавалч хүн юм хоёр хосын хооронд хайрлалт хайр биш хайр гэдэг чинь бол нийгэмдээ өгдөг хайр ангийнхаа хүүхдүүдэд өгдөг хайр багштай аа чимээ өгдөг хайр бие бинийгээ хайрлах яаж хүний гомдоохгүй байх яаж хүний хайрлах хүн гэдэг хар багаасаа суралцж байвал ерөөсөө буруудахгүй энэ бол нөх ахтар одоо тасанд хөргөчдөө их шиг дотны хайрлцаа үүсэх болоогүй юм шүү дээ тийм ээ тийм болохоор бид нар зүгээр би эндээ сайхан хайр түгэе хүүхдүүдэд таалагдчих байгаа бол таалагдчих байгаа яа таалагдтай таа тэр хүүхдэд нэг юм татагдаад байгаа нэг онцлог байж тээ хөрхэн хааштай байж болно тий тэрийг нь дэмжиж байгаасаа л гэдэг ийм л онцлог юу сөрөлөөд одоо эко гэдэг сэтгэл хөдлөл гэдэгтэй ойлголтоогоор мэрэгжлийн сэтгэл зүйтэй бид нэг зөвлөдөг болоод таалахар хайрлуул хайрыг нь ав хайрлуул буцаа хайрыг нь өг тий тэгэхээр энэ дэр бол нөгөө яаж ангийнхаа хүүхдүүдийг чи дэмждгийг яаж хайрлалтын цэцгээж усалдгийн цэцгийн услах чи үртэл хайр үздтэй нохоогоо ингэрэлэх чи хайр үздтэй гэд тийм тэгээд эрт талаас нь илүү яриул зүгээр ах. Яг хөрөн том болоод хүнтэй сууна гэж боддог уу? Хүнтэй сууна тий. Хүнтэй суугаад хүүхэд гарах хөлөө. За цэгийн охин тэгээ ямар хүнтэй гэрлэе гэж бод тий. Би юу? Тий. Имч. Имч юу? Оо ямар гоё. Эйчэнстэй тэгвэл баярлна. Эмч нар ч мундаг штт те. Яагаад эмч гэж миний охоо? Хүмүүсүүд их сайн болгоом. Шууд идгэн те, идгээдэг. Би алхаараа гоо сайхан юм болно. Миний охоо өөрөө гоо сайхан ч болоод, миний охины нөхөр нь эмч байх юм уу? Аа. Оо ямар гоё юм бэ. Тэгээ хоёр охинтэй. Аа, гоё гэр бүл болох нэ. Энд дэр би нэг юм асууч уу? Энэ одоо хүүхэд одоо 6 настай хүүхэд. За би өөртөө зүрлээ. Аха. 6 настай байхдаа би энэ тухай ингэж ярьж чадахгүй. Аха. Мэдчихвээсээ уусаа. Тэгэхээр энэ нөгөө нийгмийн хөгжлөд байгаа нь хүүхдүүдийн одоо нөгөө альфа ингээд энэ зэрэг гэдэг юм даа шүү дээ. Тэгээ энэ дэр нийгмийн хөгжлөд байгаа хүүхдүүд ингээд яриад байна уу? Би энэ дэр нэг асуучмаар санагдав. Энэ асуудал маань өөр бас сэтгэл зүйчтэй багш нарын хувьд нэг том асуудал үүсгэж байгаа байхгүй юу? Үй гэж яриад их юм. Үе дагаас хүүхдийн сэтгэл зүйн онцлог өөрчлөгддөг юм уу гэдэг асуулт гарч ирээд байгаа байхгүй юу? Тэгэхээр яагаад үе гэдэг ойлголт бий болсон бэ гэхээр одоо үеийн талаар бол манай хүрээлэн хамгийн ахыг судалгаа хийжсэн л та генерашн гэж яриад байгаа. Техник технологийн хөгжил, нийгмийн эдийн засгийн хөгжил даяарчил маань өөрсдөө тодорхой үеүүдэд тодорхой үеийн хүмүүсийн зам төлбөрийг хэлбэршүүлж байгаа байхгүй юу? А харин хүн төрөлхтний нөгөө сэтгц тань мэдхүн онцлог болох зан төлөв гол онцлог болох сэтгцийн үйлдэлүүд болох анхаарал одоо сэрэл хүртэхүү гэдэг энэ процесс бол яг л хүмүүний англ бий нөө Америк бий яг хүмүүс тэр адилхан л гэж үзээд байгаа байхгүй аа зөвөр юу нөлөөлж ийн гэхлээ технологи нийгмийн эдийн засгийн нөлөөнөөс олоод энэ үеийнхний залуу үеийнхний одоо сэтгэлгээний онцлогт нь ялгаа гарч байна л гэж тайлбарлагдчихаг. Аав шиг юм байвал яах вэ? Аав шиг юм байвал зүгээр. Зүгээр шүү дээ. Аав нь тайлагддаг үсттэй. Аа. Аав нь хөгжилтэй юу? Аа. Миний охин нэг инээлэгдэх те. Аа. Аа. Зя.
Аав нь царайлаг уу? Мхм. Царайлаг уу? Царам уутай биш үү? Окей. Царайлаг юм уу? Тэгвэл аавтай найдлах нь царайтай байвал яах вэ? Минийхэн дурлах болоо. Дурлах уу? Тэ. За хоёлаа бараг дуусчлаа шүү дээ, тэ? Аа. Тэ. Та хоёрт нэг зүйл анзаарч байна уу? Анхны нэвтрүүлэг дээр бол бид нэр дам уралдаал яриад ингээд байсан, тийм ээ? Одоо ингээд ярих зүйл жаахан жаахан ингээд багасаад ирж байгаа мэт чинь энэ нэвтрүүлгийн үр дүн гараад энэ ээж аав нар нэвтрүүлгээс нэвтрүүлж суралцаад ингээд явж гинэ л гэж би ингээд харж байна. Ерөнхий ивент эхлэгч Байо Гая төрсэн цагаас нь насан туршдаа. Ивент эхлэгч Янцтай Янц хамттай амттай илүү амттай илүү Янцтай. Хамтран ажиллагч Малай Малай доктор Уна эрүүл хэрэглээг ирээдүйдээ өвлүүлээ. Дараагийн айл маань бүх чанжингийн ах байгаа. Тэгэд энэ 7 хоногт эдний одоо ямар хөө сайхан зүйл тохиолдож вэ? Ямар онцгой зүйл тохиолдож вэ гэдэг ингээл эхлэндээ. Уржигдэр минийх үе яаж фактллаа? Цүнхээ алдсан. Цүнхээ алдсан тий. Минийх үе тондор хэд авлаа? 100. 100 авсан тий. Тэгээд өвөө тэгээ гоё 100 авсан баяраа тэмдэглэх гэж хаад. Баяраа тэмдэглээд нэг мэдсэн. А тэгвэл баяраа гитүүлээ тэмдэглэчих. Би үнэхээр цөөхгүй юмсэн. Тэгээ амарсан газруудаараа хайгаад тэгээ цүнхээ олог. Би өмнө нөрөө цүнхээ гээжсэн болохоор баг ангитай баг нэг хоёр дахь ангит байхтай ч л гээжсэн болохоор би яг тэр өөрөө зовлон гээд алга болгочлоо гингүүт нь. Надаа шууд тэр өмнөх дурсамж манд боож ирсэн л дээ. Гингүүт нь би ямар ч усан загнах хэсгүй шүү гэж бодоод. Нөө тэгсэн үү минийхөө. За ямар ч усаа хоёлаа цүнхийг олохыг хичээнэ. Хэрвээ алдахгүй бол яг аав нь дахиад шинээр аваад өгье гэдэгсэн. Ер нь бол бага анги одоо 1-3 дугаар ангид бол цүнхээ алга болгоогүй эргэтэй хөөхт гэж ер нь тун ховрох. Тэгээ бид нар ч нэг цүнх маань бас давхар чарга болчдөг байдаг шээ. Хатуу самжийн үн туулаад нэг цүнх. Тэгж байгаа нэг тоглож байгаа нэг газар тавьдсан байдаг. Тэгээд мартал тэгэл банга завтайгаа хүртэл тэгэл нөгөө цүнхний гараас яваад олох нь болоод олдгоо нь олдгоо л дээ. Энэ бол эрчүүд байнга тохиолддог асууд. Энэ бол нэг хэмцэг асуудал биш байх гэж би бодож байна. Одоо ч нөгөө ихэвчлэн ээж аав нар маань нөгөө цүнх үрдэг ажил хийгээд байгаа шүү дээ. Тэгээд ээж аав нар маань бас өглөө цүнхээ үрэхэ мартаад сургууль дээр хүрээн дээрх. За хүүхдүүд бол одоо ангидаас цүнхээ орхих бол бас л асуудал шүү дээ. Ер нь бол тэгсэн чи оройн нэг амар сайхан сэтгэлтэй өхөө ирсэн тий. Тэгээд энэ цүнхийг олчлоо. Сургуулийнхын хажуудлаас олчлоо гэж залгсан тий. Тэгээд минийхүү тэр үндэ баярлаа гэж хэлэх юм шүү. Миний цүнхийг өгсөн тэр хүүхдэд баярлаа. Аа. За аль даалгавар төр даалгавар хийсэн байна? Юу гэж байна? Илэрхийллийн утгыг олоорой минь. За. За тэгвэл минийхүү бараг өөрөө бараг л хийчихээр юм байна. Энийг хийх юм уу ганцхан? Тий, нэгдүгээр ажиллаг гэсэн юм чи. Одоо өөр байхгүй юм. Басгал нэг тий. Гэхдээ энэ басгал нэг нь одоо шалгалтын дээр 100 авсан юм чи одоо өөрөө шууд хийчихсэн шүү дээ энэ чинь тий. Шалгалтын дээр бол багш туслахгүй өөрөө энэ хүүхд маань би дагаад хийж байгаа ажил учраас өөрөө бол хийчихнэ. Хэдэн бодлого байна? 1 2 3 4 5 6 7 8 бодлого шүү дээ. Өөнийхөө баг хордоо хийчихэр юм байна тий. Хамгийн сайн шалтгаан юм шүү. Гэхдээ чаа амар уудын секундын доторч тийм л те. За миний хүү тэгвэл би дааж хийнэ. Юу би? Тэгээд аав нь дараа шалгана. Тэхүү. Яагаад? Яг тийм миний хүү өөрөө бодч чадд юм чи. Хэрвээ чи ааваасаа яг үнэхээр тусалсан авмаар санагдвал аавгаа дуудчих. Тэхүү. Олон олон эцэгчүүд яг ийм нэвтрүүлгийг үзээд яг одоо энэ дагуу явж байгаа бол би маш ихэд гэж юм. Яг гэдэг нь оролцогч маань өөрсдөө ингээд үлгэр дүүрэл болоод ингээд яг та хоёрын өгсөн зөвлөгөөний дагуу ингээд явчихаар тий. Аава. Аа.
Найшртан. Хүмүүс ер нь бол одоо таага яг ойлгож байгаа учраас бас тэр болгон бас нэг бэрхшээл нь гайгүй байла. А үйлбэртэй болгон дээр жоохон алдаа нэг болохоор тэрэндээ жоохон бас дургуй байгаад хандлагатай байгаад гэдэг. Би зүбэржв. Шима. Тэнийлд. Одоо би нэг авах гэж. За харилт. Эхлээд. За зөв галтан тодорхой бодсон байна. Өгтөд хоорондоо яаж тоглолт вэ? Гүйцэлдэл тоглолт. Өгтөд үү? Тань. Тань руу, бид нар руу. Тэ ирчээд нь. Цодталтал. Яга цодталтад идэгэ. Гой тоглож болдог юм. Ярилцлагаа энэ салах хэстэй байна тий. Одоо энэ хүүхдүүдтэй идэвхтэй ингэ тоо бодоод очиж хажууд нь юу октод мөгтөд яриад ингэ сатар болоод хэрэгжлийн сэтгэл зүйч бид нар юу ямар ярилцлагыг хөлөөх шаардлага байна гэхэлэр нүд нүдээ харсан яриа. Нүд нүдээ өөд өдөөс харсан. Энэ нүдээр дамжсан энэ ярианаас хүүхд хүний нүд рүү хардаг болно. Ихцэлж хардаг болно. Өөрхийн бодлыг ингээд шууд илэрхийлж хэлдэг болно. Зөв илэрхийлдэг болно. Тийм учраас нүд рүү харахгүй ярих ярилцлага бол хүүхдэд үрд өнгөхгүй. Танаа ингээд чамд таалагддаг хүн байдгүй юу? Би хичээлээ юм байна. Цэр хүсний талаар ярилцахад надад ч гэсэн асуулт асуухад бас жаахан хүндрэлтэй байсан та яг тэр талаар эсрэг үсний талаар ингээд бас тэр болгон бас ярдггүй учраас гэхдээ хүүхд жоохон дургуй байх шиг татгалцаад байх шиг байна. Гэхдээ ээж тэгээ болохоор яг энэ тухай болол нууцаар яриад байдаг шиг. Нөгөө хайр гэж юу гэлт юм бол а та хэлдэг тэгвэл би юу тэг хайр гэдэг чинь үү? Би бол чамд хайртай. Тэр хайр гэх юм. Аа чамд хайраа яаж илэрхийлдэг вэ? Хайртай шүү. Хайртай шүү гэж хэлдэг тий. Хоёр өх надаа хайртай гэсэн би яах ёстой вэ гэд асуужсэн байхгүй. Тэгэд би ч одоо юу гэж хариулах юм бэ? Ээж нь тэр тухай үед хариулт өгсөн баг. Тэгээ бийжсэн чинь нэг өхөө ирсэнэ. Та чанжингийн ээж өө би бүх чанжинд хайртай гэд. Тэгээ би тэр юу гэж хэлэх юм мэдтгөө. Хэсэг зөкснөө тийм үү гэдэг. За нэг байгаар руу ороо гэд. Тэгээ оролцсон. Яг юу гэж хэлэх юм мэдтгүй мөлий яг тэр үуч. Энэ нөгөө альфатууд чи арай эрт эхлээд байгаа юм шүү. Бид нэг 88 дугаар амжиж энд захаа танаа гэдэг байсан чи. Энэ хүүхдүүдийн хооронд ийм харилцаа ингээд хэр ажиглагддаг сургууль дээр одоо бүх нэгдүгээр ангийнхны хувьд бол яг тэр хайртай гэд хээ үсэг үзэл хайртай гэж бичээл. За тэгээ хайртай гэдэг үгээ хартай гэж бичээж эхлээл ер нь хайр эхэлдэж штэ. Тэгээл жижигэн хөөрхөн ийм цаасан дээгүүр ингээд нөгөө юунуудаа цагтлуудаа бичээл. За хичээл тарсны дараагаар бол нөгөө ширээнийх нь нүднүүдийг ингээд ухад бол аргал нилээн хідэн тийм хайрын цахиатай байна. Нэгдүгээр ангиас аа тэгэл ерөнхийдөө нэг 3 дугаар ангиас ихсүүдэд хүүхдүүд ингээ нөгөө эрэгтэй эмэгтэй хүүхдүүд хоорондынхаа зайг жоохон бариад эхэлдэг. Охид өвгүүд юугаар ялгаа те жанжаа? Эрэгтэй нь биертэй. Эрэгтэй нь биертэй. Эмэгтэй нь харин арай хүч муутай те. Тий. Эрэгтэй ингээд эрчүүд охтуудтай бас туслах хэрэгтэй те. Тий. Танай ингээд хөрхөн охин байдаг уу? Хөрхөн охин уу? Аа. Яасан бэ? Хариулмаргүй байна, ойлгосон. Аа, за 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 за. Өнөө тар та хүн, чамд тар та хүн байдаг уу? Яа! Гүй яг байдаг байхгүй гэл чи өөрөө л дураар л хариул. Ярилцмаар гоо юм. Тий. Энд тухай юу? Тий. Яагаад? Яа бэ?
Дахиад хоёр бодлого бодоод боллоо. Дуслаа тий. Олон таа. Тий. Минийхөө дахиад дүүтэй олмаар байна. Ясик. Ягаад? Яадгүй. Тий, эмхтэй дүүтэй олмаар гоо. Тий. А? Тий. Эмхтэй дүүтэй олмаар гоо. Тэгээ хоёр дүүтэй нэмтүүлмээр байна. Заая. Өөртнөө лачаа лаймэр хийжөөс айлын том. Ягаад? Яадгүй. Аав хүү хоёрын ярилцлага нэг л ивэ олж өгөхгүй байсаар өнөөдрийн даалгавар өндөрлөлөө. Магдгүй даалгавраа хийж дуусны дараа тухтай орчин нөхцөл бүрдүүлээд ярилцаад үзвэл илүү дээр байх болов уу? Хүүхэдтэйгээ ярилцахдаа цаг гаргаж нүд нүдрүүгээ харан харилцах зөвлөгөөг аав ээжүүд маань хэрэгжүүлээрэй. Ерөнхий ивент эхлэгч Байо Гая төрсэн цагаас нь насан туршдаа. Ивент эхлэгч Янцтай Янзав хамттай амттай илүү амттай илүү Янцтай. За дараагийн очих айл байна. Батта Ялгуун сар хоёр дээр бүгдээрээ ташилж очиё. За Пунцгийн ям орлоо гэж Улаанбаатар 2022 оны ном юм биш тий. Энэ жилийн 4-р ангийн сурагч ийм гарцсан байгаа юм тий. Гоё юм аа. Молоо байж гарэ, молоо. Чимээ гарэ. Анаа нэнт одоо монгол хэл хичээлээ хийчихэ шүү. Монголоо. Монголоо. Энэ хийж дэр очиж. Энд болохоо за тул минь ахын чимээ таа. За. За, монголны хичээл дарьё. Чи өнөөдрийн хичээл нь юу гинэ? Цаг хугацаа гэдэг юм уу? Аха. Дасгал дав цайж ярвчаарэ. Цаг хугацаа. Хүний хамгийн үнэтэй хөрөнгө бол цаг хугацаа. Ихэнх хүн үнийг тэр болгон ойлгож мэддэггүй. За, бичээрэй. Тийм ч учраас цаг хугацаага. Тийм ч учраас цаг хугацаага. Аа, минь ах бас гоёчдөг болоол шүү. Бичлээ шаашаарэ. Цаг хугацаага. Цаг хугацаага. Хамгийн хайр. Гамгүй хэрэгэлдэг. Хамгийн? Хайр гамгүй хэрэгэлдэг гинэ. Аа. Илт сэлэм шиг. Хэсэгчлэн хуваадаг. За дууссан шүү. Хэсэгчлэн хуваадаг. Хэсэг. Чилэн. Энийг багш сануулж байсан шүү дээ. Ийм урт үгийг л. Сэлэм сэлэмсэг чинэрс. За дараад нь алдаа надаа хараарай. Илт сэлэм шиг шиг шиг. За минь охин. Эхнээс нь сайхан дууссан. Алдаануудаа сайхан нэг цасаа цасаа доотлолд нь янзлаад янзлаад өччихдгөө. Одоо улаан бол хэрэгтэй дээ. Улаан балаа. Улаан болж байгаа нөгөө. Чөлөөцөгөө тамар хэрхэн өнгөрөөд талсаа. 2-3 өгд бүр их шууд энэ дээр өвчнэ штэ. Тийм дээр өвчнэ. Син дээр өвч. За тэгье. Чөлөө цагаа танаар хэсгэн өнгөрөөдөг талаар 2-3 өгд бүрчээ. За чөлөө цаг өлгөртэй ирээд минь охиж юу гэдэг лээ. Хамгийн их лээд үү? Тий. Олоод. Ютуб үздэг тий. Ижил дүрмтэй үг 2-2-ыг олж. Агүй яв. 2-3 өгд бүр бичээд. Ярилцаарай гэж. Энэ дээр одоо аав маань нөгөө сонсогчийн үүрэг л гүйцэтгмээр байгаа аахгүй юу? 4-р ангийн хүүхэд юм чинь өөрөө уншаад, тайлбарлаад, тэгээ за чи юу гэж ойлгоод чинь уншсныхан дараа нь те асуулт чи нэг ойлгож чинь ойлгохгүй нь уу гэдэг дээр ер нь жоохон сонсогчийн үүрэг гүйцэтгэхгүй нөгөө нэг багшийн үүргийг айгүйх давмгаалаад тэгээд дээрэс нь нөгөө өөрсдийнхөө санааг ингээд санаа гарга хийх. Батаа минь хичээлээ гээгүй юм шиг юм тий. Батаа ба нэвтрүүлгээ үзээгүй юм. Хичээлээ яах үзэх хэрэгтэй нэ батаа. Хичээлээ их тулаад ах шиг л байж тий. Эхэндээ бол нэг тажгүй байгаад байсан. Одоо бол нэлээ их тулж ажиллах гал. Нэг юмсантай эн чинь бол аав ээж нарт минь альбан бас хичээл болчихж байгаа байхгүй юу? Тийм биз дээ. Ой ижил дөрөнтэй хүчлэн. Тоглоё яаж болох юм? Ээжийг дуудахын дараа утсан дээр. За яг тэр дээр байна. Ястай. Ээжийг дуудахаас өөр аргагүй л болж байна л да. Ээжээс дандаа бүрэн нэвтрүүлгүүр дээр л ээжээс зүйлг аваад байгаа шүү дээ. Нэг дайтаж үзэл тэгэл
ингийн сахиуд гэж ярил тэгэл аргаш нь бүх асуудыг зохицуулж чадаа. Тэсэн. Монгол хэл үү? За, над хоолли химний хайрлыг дүгнүүт чи ямар дүрмээр бичих зүгнүүд юм? Аа. Яа ёо ёо. Аха. Ээж бол яалтч гоо нөгөө даалгавар хийлгээс сурцсан. Одоо сая ялган сарыг ингээд хилэх хүртэл нь те бодоод хариу үйлдэл хилэх хүртэл нь хөрхөн ингээд хүлээгээд ахлаэр хүүхэд бас тэнд ингээд айгуу тийм чөлөөтэй ингээд бодоо суугаад байгаа байхгүй. Тэгшэр төсөж байгаа үйл үгэнд яа яа ёо яаж нэмдүүлээ залах та. Урлагс энэ байна. Дабл гэх юм та. Аа. Тийм байна жаа. Холлоо гэвчих юм. Үүлөгч нь ихшгэр төгс үүлэг, гээгүүлэгчээр төгс үүлэг гэд хоёр янз биш. Тий. Гээгүүлэгчээр төгс үүлэгэнд яа яа ёо яаж залгад үлээ. Дөөлний тэнд гэсгүй болгох. Аа тий шүү дээ. Тий. Тэнд бичнэ. Тий, гээгүүлэгчийн гээгүүлэгчээр төгссөн үүлэгний араас яа яа ёо залгахын тулд хатуу юм зүйлийг тэмдэг заавал залгадаг тий. Аа. За энд яа яа ёо та өгнөд байгаа хэрнээсээ хатуу зүйлийг тэмдэгүүд байна уу? За тэгэхээр ихшгэр төгсөж байгаа үйлгэнд яа яа ёо яах вэ? Шууд залхна. За тийм дүрмээр бичигдсэн баггүй юу? Тэгэхээр хоол, химний, хайрлыг. Гэхдээ энэ гурвын ялгаа нь юу вэ? Оо, нөө залж байгаа үсгэндүүд нөр. Аа. За тэгэхээр одоо ингээ хоол, химний, хайрлыг гэдгийг бичээд Е-гэр төгссөн хоёр үг болж биш Ё-гэр төгссөн хоёр үг, Е-гэр төгссөн хоёр үг. Ягаар төгссөн хоёр үг болчих чинь шүү дээ. Гэхдээ бас юу байх хэв гэсэн үг? Боо. Гэхдээ төгссөн үг байх хэв гэсэн үг юм шүү дээ. За эхлээд чинь дөрөв гурав үг биччих. Тийм. Цаг хугацаа гэдэг нь цэж чиг гэсэн юм уу? Ава. Ава. Нэстэ. За. Би нүгтэй нэр. Уншчаад хэлсэн үү? За одоо энэ дээр ээж аав охио хоёрыг хоёулангийн шалгалтанд оруулах гэж байна тий. Харчаад аавыг дуудахаар чи нэгэн асуудалтай юм байгаа мэн дээ дээ дээ. Тийч ч. Энд дээр аалаа тусгатаа аавтай аавтайсэн дээ хаа. Аа яа чи. Тийч ч гэсэн үү шүү дээ. Тэр алдаа туссан юм уу? Засаг байгаа. Нэг үсэн даалгавар байж. Аавтайгаа алдаагаа цусна гээ. Аа за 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 за. Тэгэл. За. Амар мухац. Амар мухац бичсэн. Төлөнийхөө дахиад алдаагаа цусчаад дахиад гоё шинэ өччихв. Гүүг одоо алдаагаа хоёр цусан юм шүү. А тийм. За хүний хамгийн үнэтэй зүйлтэй хөрөнгө. Хаа нөгөө? Энийг хэлсэн юм. Аа энэ бичсэн юм шүү. Бичсэн юм байна. Хамгийн их бичсэн юм. Даалгавраа хийчихэд яцсан байл та. Хүүшээ багшаа гарахаар ингэж үчээд аавыг гарахаар ингэж үчт юм уу? Хитггүй. Миний гарт ингэж байсан. Багш нар их гоё юм уу? Тий, энэ минь одоо энэ арай аавынхаа царайг хараад ингэж үчээ. Багшаагаа царайг гарахаар ингэж үчт юм. Ямар сонь ялгуур үзэлтэй гар вэ? За, за алтайгийн засаад өгч. За. Цаг хугацаагаа гэж ийм шүү. Таяр цаг хугацааг хэвчээх юм. Алий. Хугацаагаа. Тийм байна. Цаг хугацаагаа. Аа өөрө цаг хугацаа гэж хэлсэн. За, хугацаа тэр аав гэх мөр баг уу. Тийм үү. Тийш. Багангийн хүүхдүүдэд бас нэг ийм манай ялгын сарын гаргаж байгаа шиг иймэрхүү зүйлүүд бас тохиолддог л доо. Нөгөө анги дээр айгүй ингээд хөөрхөн хичээнгүү бичээд ингээд алдаа мадаггүй байгаа юм. Гэртээ хараад гэрдэг гэрээ юу гэрийн даалгавраа хийгээд ирэхээр бичгийн хэв нь өөрчлөгдсөн тий алдаа мадаг нь их ингээд ихсчихсэн иймэрхүү юу тохиолдод бол нилээдгүй байна. Аав ээж нар аягүй нөгөө хурдан түргэн хийлгэх гээд дээрэс нь одоо нөгөө чи сая чиж бичгийг бол нилээ хурдан хилээд өгч учраас хүүхд маань жоохон нямба хичээнгүү бичих гэдэг зүйл дээр нөгөө анхаарлынх нь төвлөрөл бас жоохон бага байсан байна гэж ажиглагдчих байна. Тэгэхээр ээж аав нар маань манай ялгуун сарын ээч шиг хариултын хариулт өгөх хугацаа өгөөд хүлээцтэй амдж агараа. Үгүй. Яна миний охин бичинг бас арай л багс. Үгүй үгүй. Яарсан баха. Энийг алдаа. Аа өөрөө бүр амар хурдтай хэлээс чи. Өгөл бүр өгөл бүр хэлээдээс чи би тэг. Гэвь үгүй дэх л удаан арилж гисэн баг. За яг байх. За. Надад чи хэлгээд ара яг хоёр үг хэлээл.
Хоёр өглөө л явчихсан. Хоёр өглөө л явуулсан л да. Үгүй бол яриа даа. За. За Монгол хэлний даалгавардагч одоо миний очим бол ер нь бол би бол их л байдгаараа өөртөө бол их удаанаар нэг хоёр өглөөрээр л тастаж үгээ хэлжил бичүүлээд байна гэж бодоод байдаг. Тэгтэл тэр маань бас л том хүнд цээж чиж өчрлж байгаа юм шиг л хурдтай дөрчгэнт л уншаад л уншчлаа л гэсэн шүүмжлээ л авлаа. За ямар өгнүүдээ алдсанаа одоо бүгднийг эндээ зүв болгож бичэн шүү зэ. За. Хуулж бүгднийг нэг мөр хуулж бичэн шүү зэ. За над бол сайхан бичих аа хөхт. Эй гоё. Чи ахд өгөөд юу гөр нь юугаар айлгаатай гэж боддог ялгана. Хүүсэрээ. Хүүсэр айлгаатай. Аа за за за. Танай дүү хөөх охин хөөхн царайлаг бандаг өндөр байдаг үстэй. Ба. Аа. Тэг. Мэдхгүй. Мэдхгүй. Сайн мэдхгүй наа. За баярлалаа. Бага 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 шууд ял тийм гараж мараж дэр штэ тэр карашаа хийсэн би одоо энэ нэг карашлаа тана гэдэ. Хаяа бит гэж тэр карашаа явахаа гэжэлээ хэрэгтэй байна л. Дурлж байгаа банд байна уу? Карашлж байгаа хөвгүүн байна уу? Миний охин нээлтээр юусоо гэл ингээл октотоо одооноос ингээл яриад ингээд зөвлөлдөж нэг бол нээлттэй юу болох хэвэл юм шиг байна л да. Тэгэл жаахан гэсэн сарлаа ичхэн гэсэн сарлаа. Тэвсэн юм басна тий. Ийж гарал гарсан тий. Аа за за за. Тэс ч юм бахта авсаа авах гэсэн гарсан гэдэг үстэ. Нүгүү. Тэгэл нээлттэй гэсэн шүү. Эсвэл шүү. За өнөөдөр даалгавар хойлоо хийж гүйцэтгэж дууслаа өгтөн. За одоо дараад нь ч өөр алдаа нь одоо сайхан засаад ингээд бичлээ. Дахиад ч үгүй одоо энэ өгнүүдтэй сайн анхааралтай ажиглаа тогтоогоо давцгаая. За гоё хичээл ялаа цаг хугацаагаа гэдэг ялаа. За охиныхаа талаар нэг эмтгэл мэдээ мэдээлэлтэй л байх юм аа л да. Хүүхдийн гэрийн даалгавар хийлгэх нь ихэвчлэн ээжүүдийн үүрэг мэт байдаг. Тэгвэл манай нэвтрүүлгийн оролцогч завгүй аав нар маань хүүхдийнхээ гэрийн даалгаварт цаг гаргаж анхаардаг болсноор хүүхэдтэйгээ илүү ойртож тэдний талаар илүү ихийг мэддэг болж байгаа гэлээ. Мөн хүүхдүүд аавынхаа хэлсэн үгийг илүү сайн тогтож сонсдог гэсэн судалгаач байдаг. Ерөнхий ивент эхлэгч Байо Гая төрсэн цагаас нь насан турш та. За тамирчин байна. Нэвтрүүлгийн дугаараас дугаарт аав Аз Баяр хүү Ананд хоёрын даалгавар хийхэд гардаг хүндрэлүүд багасч Ананд маань Бейдаан даалгавраа хийх нь зөвлгүүдийн зүгээс ихэд сайшаагдж байгаа шүү. Математик хичээл байна. Оо, за. За. Ста мондөг өгч та маань Ананд ч юм. Гэт. Манай хүүхдүүд яг ингэ манай Ананд шиг л ингээд одоо бий дагаал бүх юмнуудаа ингээл тий хаанаас ямар хичээлээ хийх үү эхэлж хийх үү гэдгээ өөрөө сонгоол одоо яг энэ ананд шиг маань л одоо хичээлээ эхлээл дуусгах хэрэгтэй байгаа юм да. Ингиш. Харандаа бас. Өдөрч. Гэт. Одоо нээсээ цаашаа өргөлдөх юм. Нотер. Ой. Я математик сонгон гэдэг хичээлийг айку талаас нь хүүхдийн нөгөө сэтгэлгээг айку талаас нь хөгжүүлдэг хичээл байгаа. Нэмэлт таагуулгаар ордог. За, энэ хичээлд бол нэлээд сонирхолтой байна да. Хамгийн түрүүнд ер нь хүн дуртай хичээлээ тэ өөрийнхөө чаддаг тэр хичээлийг хамгийн түрүүнд хийдэг. Чин дараа тул тэтэн дэг шинж байгаад тоолоод бичээрэй гэсэн. Түгэл. Нэг төрлөөс бүтсэн чангуур. За минийх юу гэж байна? Таныхаа гэрээнд даалгавар. Минийх заалтаа сууч. Да. Амнаа заалтаа сууч. Минь витамин уу цаг болсон юм шүү дээ. Витамин очоод хичээл тийчтэй орноо хэлээ.
Ямар өндөртөө? Хөөе. За өнөөдөр урлаг үзлэг болсон уу? Тий. Амжилттай юу? Амжилттай. Энэ хүмүүнд нь орлоо. Би юу? Би нөгөө төрийн дуулал тэгээд нөгөө миний аваа дууч мөнгөд тэрэн дээр л орч. Чи бүжгэндээ ягаар уу? Бүжгэн чин тантай охин. Тууд орсон байна шүү. Тууд орсон шүү. Би тэгээ таашийн ганцаараад байт хүмүүд үн тавьчих. За 3 дүрс. За дүрс тоолох бодох ч бас их хэцүүд хэцүүд болохоо. 3-аас л эхлэх юм шиг. 2 1 ч үгүй зү бүгдээр байхгүй. 2 болохоор нийлээд болохгүй байгаа шүү. 2 уу? 2 болохгүй. 2 3 ч болохгүй мө. 2 3 ч дөрвөн талтай. Тэгэл ингээд та ингээд та яг ингэж хараач. Тэгэхэр чи нэг ингээд амжилттай. Энэ 2 3 чинь 3 цаг амар ялгаатайг адилхан хэлбэртэй юм ба штэ. Та дэнгэ дөрвөлжин шиг болгоод ингээд дэлилгээ тартаа. За манай хүүхдөд шууд авда хичээл заачлаа. За даалгавар хийх ёш. Ингээд тарахаар. Хараа. Ингээд тарахаар уу? Ингээд тарах нь энтэй л адилхан хэрэг чинь 3 тал ялгаар. Яа. Өөр юм уу? Аа. Нэг хараач. Энийг чи ингээд За наахач ромб гэдэг юм аа. Ромб, ромб. Гүй, ромб чинь бүр яг ингээд хоёр тал руу адилхан мэдэн дэмгүүд их юм болохоор ийм төрс оохгүй. Ингээдсэн тэгээд ингээд нөгөө ч бүр ингэж яваа. Тэгээд өөр ингээдсэн төрс. А тийм үү? Тий. За за. Та тэгээд ийм төрсийг яаж ийм Би ч ромб л гэж бодоод шв. Тэгээ 90 карач байх юм бол ром нэг ч тийг шүнжчихлээ гэж. За. А. Хол болж байгаа. Болж байна. Би өсөөд. За касиныг ч хол оч. Нэг ихэд бас хол дуусна шүү дээ. За. Йоо. Оч. За чи тэгээд хонгирчээ судлаа. Анандын маань хувьд бол яалтчгүй энэ хичээл бол маш их сонирхолтой өөрийнх нь хамгийн дуртай хичээл байна да. Тэгж ажиллаж байна гэсэн тийм. Аз жаргалтайгаар хийж шүү дээ. Гүржөөч чи чүүгээс гарахгүй байгаа юм чи. Гарахгүй юм уу? За сүүлэх. 10. Ой. 11. 12. 12. Чи нэг хаалта чи ингэж бүрэн бүрэн гэж бүр гэж хэлсэн. Аа. Тэгвэл санаач чи жоо. 121 гэж харагдав. 121 гэж харагдаж шин. Аа. Хм. Одоо ингэж санагддаг. Одоо ингэж тэгшмжигтэй байгаа штэ. Тий. Одоо ингэж дөрвөлжин дүрс байгаа штэ. Тэнгүүтээ дөрвөлжин дүрс ингэ ром дүрс болгоод ингэж тэгшгэн борчгоо надад яг шүрхэн шиг харагддаг юм. Юу шиг? Шүрхэн шиг яг ингэж энэ тасны Нэг үзүүртэй юм байж тийм үү? Нэг мен чадра шиг. Мен чадра ашигладаг. Тийм. Яг тэр шиг харагдаад. За хаалт өгөх юм нөхөө. Яа одоо нийт бичсэн шүү дээ. Хаалт өгөх үү? Хаалт өгье. Ингээс олж ялж өгөөд. Гэсэн олж хэдүүлж. Одоо амьдралын шаардлагаар бас хоол мол хийж шүү дээ. Э? Бас гурилтай шүлмэл. Сэйд шүү дээ. За. За даалгавар дууссан минь нөхөө. Хичээл орооч. За. Хол оч. Тэгвэл. За одоо ярилцлагаа болгосон тийм. Одоо ярилцлагаа болно шүү дээ. Яг үнэ. Би хол идчих та. Манай хүүхд нь гурилтай шүл ихтэнэ. Аавыгаа дүрс шүлтэй болно дуртай. Бас өөр юу дуртай вэ? Бууж. Бууж. Танай ангийн охид түүгүүдийн тоо хэдвэ? Нийт хэдэн хүүхдтэй вэ? 55. 55 аа. Манай ангич 48 хүүхдтэй байсан. Танай ангич бүр 55 юм уу? Энэ арай өндөр тоо юу? Миний сонссноор бол энэ чинь одоо нэг сургуулийн хичээлэг танхим гэдэг нэг стандарт танхим байгаа шүү дээ. Тэр нь чинь яг 25-аас 28 хүүхдтэй багштай юм шүү. Багшаад бол 30 хүүхэд, 30-аас 35 хүүхэд гэдэг нормтой байсан. Одоо намайг анх багш болж явах үед аа тэгэнгүүт одоо бол ингээд
50-60 хүрчээд байгаа гэдэг маань тухайн багшийн маань ачаал 2 дахин нэмэгдсэн. 40 минутанд 30 хүүхдэд өгөх одоо агуулгыг 60 хүүхдэд 40 минутаараа л өгч байгаа. Тэнд цагийн өөрчлөлт ороагүй. Тэгэхээр одоо хүүхэд болгонд хүрч ажиллах нөхцөл бололцоод ингээ баг байдаг учраас ээж аав нар маань багш нарыгаа ойлгоод одоо хүүхдүүдтэйгээ хүүхд багш нарын маань их сайн дэмжиж тэр бүгдийг бас нөгөө эерэг талаас нь харж аль болох тусалж дэмжиж байгаараа гэж хүсэж байна. Төгөөд юугаар ялгаат вэ? Үсэр. Дэмжиж. Тэд нар бүгд хөөс тийм. Тийш. Танаа ингээд хөөхөө охин байгаа юу? Бага. Хэм. Ялгаа. Юу нь таалагддаг вэ? Хичээлээ сайн хийдэг. Хичээл дээр онцордог тийм. Аа. Чи яаж бий болсон бэ? Хэм. Аа. Яаж би болсон бэ? Тэ. Та. Ээжийн гизэн дотор тэгэл би нэг жижигэн байж байгаа л хүл гар ургаал томрөн шít. Тэгээд ээжийн том гизэн томрохоор уугаарсаа би тэгээд томроо дөрөв цагтаа өрхөөр чи би тэгэл төрүүл гараад. Тэгэл гараад тасна уу? Тэгэл би болчих. Тань ямар сонио асуулт асуу. Энэ эрүүл ах үйлчэл орсон байх тийм үү? Эрүүл мэндийн сөрөгчэл орсон байх тийм. Хөөхөө. Бас мэдлэгээ зөв хэлэлэр хэлж хэлж шүү дээ тийм. Хөөхөө. Том болоод ямар хүнтэй гэрлэхийг хүсдэг вэ? Миний үчи жоохон багта 8 дуурын ингээд ороод анагийнхаа 8 наст болонгуудаа анагийнхаа ингээд орно. 9 наст болоо сотойхаа ингээд ороод 10 наст аа болно гэдэг дээ. Син ч одоо 10 нас үрлээ шүү дээ. Хурдан гэдэггүй. Хурдан. Эцэст. Өнөөдрийн дугаард ихэвчлэн хөвгүүд аав ээжтэйгээ хайр, эсрэг хүснийхээ талаар ярилцахдаа ичингүйрч ярилцахаас зугтаж байгааг анзаарсан болов уу? Энэ наснд хөвгүүд ихэвчлэн бүрэг ичимхий байдаг бол охид илүү нээлттэй байдаг насны онцлог юм. Гэсэн хэдий ч та альж хүүхэдтэйгээ ярилцахад цаг гаргаж, харилцаа өөрийгөө илэрхийлэх чадварыг хөгжүүлж байгаарэ. Хэл ярианы хөгжил, хэлний чадвар нь бидний танин мэдхүйн суурь болдог. Тэр хүүхдэд ингэж харилцах маань хүүхдүүдэд нийгмийн ур чадвар, өөрийгөө нийгэмд илэрхийлэх, нээлттэй илэрхийлэх, бусдад үзэл бодлоо хуваалцах энэ анхны хичээлүүд болж байгаа. Энэ нэвтрүүлгийн маань үр өгөөж маань ганцхан академик хичээлэр ш. Эцэг эхчүүд нь бид нар бүх юмний эцэг их үнд суурь тавьгч нар юм шүү гэдгийг өөрсдөө бид нар энэ нэвтрүүлгээс бүлэхэн харсан баха гэж найдчих. Оролцогч хүүхдүүдийн маань хувьд бол үнэхээр бас нөгөө ээж аав нь хүүхдээ сонсдог, тэд нартай ярилцдаг, тэ бас тодорхой хэмжээнд цагийг хүүхдүүдтэй зарцуулдаг ийм ээж аавууд байна. Бусад ээж аавууд маань ч гэсэн бас үлгэр дуурайл авахар ийм харилцаатай байна гэж харж байна. Өнөөдөр нэвтрүүлгээс би хамгийн миний хувьд бол олж авсан хамгийн том бол хүүхдтэйгээ харьцахдаа нүдрөөр нь харж сайн харилцаж сайн ярилцах хэрэгтэй байна. Тэгхийн бол өөртөө ихтэй, өөрийгөө илтгэх чадвартай тэгээд тийм хүүхэд болох анхны сургууль нь энэ юм байна гэж ойлголоо. Тэгэхээр одоо энэ баг насны хүүхдүүдтэйгээ харьцахдаа бүгдээрээ яг нүд нүдтэй харж ягаад ярьж ягаараа. Энэ ярилцлагыг маш олон удаа хийхэд бол одоо хэрэгтэй юм байна гэж ойлголоо. За ингээд Хүшигнө та батаа хичээлээ гэрээ хийдэг гэж. Тийм. За ингээд нэвтрүүлэг маань өндөрлж байна. Эрэх бием барьт эргэ болъя.